Юу вэ нэрээ? Юу байд юм, мөнгө л байна штэ. Явах уу? Явах уу? Өө яв энэ онгоцны цаг маг хэцүү лээ. Эрчмэдээ захиад игээд ах. Яасан? Байхгүй билетэнд орчиж. Тэгвэл маргааш явчих л та. Үгүй тэр аймар их зардал гардаг юм байна. Зүгээр би ганцаараа яваад бараад очив өдр юм дөө. Чи тэгэж хэлээд бас бид хоёроос мөнгө аваа үсттэй. Яа танаа. Төг хараа танаа их тэр ийм үлэн бохгүй. Үгүй би тэр мөнгө чи идчих юм уу аа? Үгүй бизнес гэдэг чинь өөрөө л ингэж яваад байна шүү. Надад ч гэсэн ямар ч мөнгө алга. Би одоо хоол ч идээгүй явж байна. Тэгээ мөнгөгүй бол утсаа яаж авсан юм бэ? Аа ёо энэ одоо үгүй энэ эхнэрийн төрсөн өдөр болох гэж шүү. Яг л миний эхнэр нэг ганц удаа утсаа авч болно шүү дээ. Энэ бас нөгөө уулзах байгаа хүмүүстээ би бас нөгөө түвшүүтэйгээ өгөөд бас нэг наантай цаантай бизнес чинь бас нэг юм байж штэ. Тэрийг л хийж байна. Надад одоо юу ч байхгүй. Үгүй одоо би чамайг 2 жил дагалаа. Тэгээд Миний амьдрал дээшилсэн юм юу ч алга. Улам л доошлоо. Бизнесийн зарчим нь өөрөө тийм байхгүй юу? 2 жил те илүү дутуу мөнгө битгий гаргаа юмаа сайжруулахад зарцуул. Тэ юмаа өргөжүүлэхэд 2 жилийн дараанаас ашиг үрж эхэлдэг байхгүй. Удахгүй би чамд 20% өгж эхэлнэ шүү дээ. Тийм шүү дээ. Наа 2 жилийн хугацаанд чинь би чамтай бизнес биш. Зүгээр түрээсэлсэн бол миний амьдрал хангалттай дээшилчих байсан шүү дээ. Тэгээ лангууга түрээсэлсэн бол гэдэг. Аа энэ өсөд бол маа энэ картаар энэ 30 мянган төгрөг 7 хоногийн өмсөг бэлдчих мээ. Зүгээрээ зүгээр. Авах юм уу? Найз нар өчигдөр уулзсан жоохон шартаад байна. Яг усундаа авдармаа. За за. Хайран гараад ирээ за. Авахгүй юм уу? Хоёр. Аргагүй. Яг Гуанжу руу хоёулаа явж болно шүү дээ. Миний найз бол төвхт бол гоё цог гоё цог. Чи гоё. Мә энэ утсыг би чамд бэлэглэе. Энэ чамд авсан. Хоёулаа юу хийх вэ? Бас нэг гайгүй хүмүүстэй уулзаад бизнес ярих чинь бас нэг давгүй охин дагуулаа явж ёстой байхгүй юу? Тэнгуут миний найзтайгаа явчих. Чи яг төөгөөд бол хэлүүл эвгүй шүү дээ. Тэгэл төөгөөд юу гэдэг одоо ээж аав дээр 2 хоног очиод ирээ ч гэдэг юм уу аа? Тэ? Тийм үстэй. Чи доошоо хар та. Чи одоо яагаад юм хүн найз зүгээр чамд юм хэлэхээр яагаад ингэ хуруу гараа гаргаад заваараад байгаа юм чи? Хөөе чи одоо доромжлоод байгаа юм аа. Яаж доромжилсан юм бэ? Зүгээр чам бизнес уулзалтанд зүг явах уу гэдэг шүү дээ. Би ямар чамтай яа ий гэсэн юм уу би? Хөөе. 2 жилийн өмнө чи бараа нь орлоо, шаталтанд орлоо гэ уйлан байр гуйгаад найз чинь чамд туслаа үсттэй. Яаж тусалсан? Лангуугаараа туслаа үсттэй. Тэгээ яах юм би одоо тэгээ би яах ёстой юм? Ямар ичихгүй нүү чи? Ичихгүй юм л ичих юм бэ? Нэгний чи амьдрал доошлоод нөгөөх нь дээшлээд байна. Би дээшлээгүй ямар ч мөнгө алга надад чи байгаа байдгийг хар. Чи бүр ямар аймар цайрцсан юм бэ? Чи бүтэхгүй юм байна. Йоо боли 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 ёо боли чамтай ингэж байгаа би зүгээр дангуйч түрээслэхгүй. Үгүй тэгээ. Боли. Ой. Аа. Мөнгө авъя. Юу мөнгө? Түрээсээ авъя. Үгүй би чамд ямар ч мөнгөний өргөн шээ. Дарга надад ямар ч гэрээ хийгээгүй, ямар ч мөнгө өгөх боломж байхгүй. Шүүхтэй давар мэдв. За энэ уснаас Зүгээр зүгээр нара. Бас нэг найзыгаа бас нэг гайгүй мөнгө төгрөгтэй болгочих те 2 3 саяар лангуугаа түрээшилжсэнээс нэг сарын 20 30 саятай болгочих гээд би хэлсэн чинь танай нэг нар чинь надад лангуугаа түрээслэхгүй гинэ. Тэгээ болохоор асуудал шийдэгдлээ. Чи өөр ингэ бизнес амьдрал дуусаа. Баярлалаа. Хөөе татуу. Би над утсан бүр энэ үнэтэй. Өө энэ хараа ямар гоё юм бэ? Мэнд амар. Мэндээ. Амгалан морилж явна уу? Амгалаа. Яасан бэ? Би тийм инээдтэй харагдаад байгаа юм уу? Үгүй би ч хоол манай захирал намайг нөгөө юм баатарлаг царайтай, жанжин шиг царайтай гэдэг намайг ийм мессеж дээр байлгасан байхгүй. Тэгэхээр би зүгээр энгийн түн л дээ. Юу сонирхож байгаа? Одоо энэ аав ээж гэсэн хоёр сахиусыг хосоор нь авдаг юм уу? Манай хоёр хүнтэй лүү. Болно шүү дээ. Тэгээд одоо манай ээж сахиус ингээ хүний газар очиж бэлнээрээ ингээ байж байгаа байхгүй. Хоёулаа ядаж ийм сайхан бүтээлэг лангуун дээрээ зарцсан бол хамаагүй илүү мөнгө төгрөг олцсон байхгүй юу та. Ядаж хүнд зарахад нэр цэвэр аа ийм сайхан. Гоё юм аа жоохон түр. Боломжгүй зүйл гэж үгүй. Яриаг нь эндээс сонсонгуутаа өрөөд. Яриан дундаж чи орчихсон уу? Аа зүгээр байж та тэгэхээр одоо бид хоёрын сая ярьсан зүйл боломжтой гэсэн үг юм. Боломжтой шүү дээ чи боломжгүй зүйл гэж аахгүй. Манай одоо энэ ээж сахиус байна шүү дээ. Ээж сахиус, аав сахиус бүтээлүүд маань Монголын 21 аймаг 300 хэдэн сум Улаанбаатар хот бүгдэн дээр нь гэрээ борлуулагч хайж байгаа. Тийм үү. Энэ ямар юм? Ойлгохгүй юу? Та одоо манай аав сахиус, ээж сахиус нэг гэрээд борлуулагч болчих юм болоо шүү дээ, тэ? Монголынхоо айл гэр бүл болгонд Монголынхоо өв соёлыг сурталчилж байна гэсэн үг давуу тал. Хоёрдугаар гэх юм бол та өөрийн хөдөлмөрөөрөө тогтвортой орлоготой болж байна гэсэн үг. Би одоо тэгээ яг яаж болох юм? Яаж гэрээгээ хийх юм? Та Сага нууц эзэн гэсэн Facebook аккаунт руу заяа. Гэрээд болноо гэд чат чинь заяа. Тэнгүүт нөгөө хүн чинь хүлээж аваад таныг гэрээд борлуулагчид гэсэн групп чатанд оруулчихна. Тэнгүүт та тэндээс мэдээлэл аваад тэгээд болчихно л гэсэн үг шүү дээ. Гэ тэгээд одоо бид хоёрыг зарж байгаа гэдгийг хүмүүс яг яаж мэдэх юм? Та лангуутай юм уу? Та тэгвэл лангуутай бол лангуутай, дэлгүүртэй бол дэлгүүртэй, онлайнаар бол онлайнаар тэгээ зарч болно шүү дээ гэж. Тийм. Тийм, манайх эндээс нөгөө нэг гэрээд борлуулагч болчих юм бол манайх эндээс маркетингийг даачиж байгаа байхгүй. Аа. Ийм амар. Ерөөсөө нэг чи бизнес чи маркетинг, бас дахин маркетинг штэ. Оо, бүрөө. Миний өмнө байсан нэг энэ малгайг өмсөд байсан залуу өөрөө тусдаа гэрээд борлуулагч болоод өөрөө бизнес хийхээ гараацсан шүү дээ. За бид хоёр жоохон ярилцаад тахъя за. За яагаар болсон? Болцсон. Ок. Ой. Ой. Ой, миний найз. Өө, өстө бурхан шиг хоёр найз минь. Арка миний найз. Яаж зүгээр үү? Юу чи найзынхаа баруун талыг харагдсан юм. Өөр юм орлоо тавьсан. Түрээсэлсэн юм. Одоо нөгөө 2 жилийн чи яг нөгөө 20% найз нь удахгүй өгч штэ. Тэ танайх шиг байрштай лангуу найз нь олдохгүй штэ. Угаасаа олдохгүй штэ. Танайх хамгийн гоё байрштай штэ. Тийм биз дээ миний найз. Нэг бол найз нь хамаагүй би түрээсэн нүгэ. Тэгэл би танай лангуугаар яагаад ингэж гоё явдгүү. А найз багын найз штэ. Ой. Одоо. А. Чи надад яг 2 жилийн өмнө ирээд ингэж гуйж ирсэн шүү дээ. Тийм ээ? Хэн байхад чинь хэн туслаад одоо юм болсноо битгий мартаарай гэж. За за. Амжилт. Бид тэр ажил байна гэж..